За хөрөлцөн ирсэн өвдөгчдэн арын сайхан хангаан төрсөн ажтай нутгийнхандан миний энхүү жүжиг үзэхээр морилон ирсэнд маш их баярлж байна. Та бүгдийн оюун санаанд энэ жүжиг нь таалагдаж баяртай гэртээ буцаасай гэж өрөөё. Алдаа архимдний давалгаа гэж Арман хэлмэгдийн тухай Арман, том Арман гэх энэ том Арманыг жүжиг бодоход агшаад жүжиг бодоход бол одоо нэлээ хэцүү байж таарнаа. Би уран бүтээлчлэр оролдож явсан хүний хувьд тэр зовлонг бол мэдэрч байна. Энд бол маш их ажил, бодол, зүтгэл ороо. Энэ Арманаар жүжиг энэ зохиол бодогсон Батхуйг гэж авьяастай зохиол залуу манай Архангай нутгийн зөндөө их ажилласан баха. Төвөндөө их баярлаа. Тэр жүжиг бодогсон жүжигийн зохиолыг тайзан дээр урласан найруулагч маш их хүчтэй. Төвшөндөө маш их баярлаа. Тэгээ энэ миний одоо 80 насны ойгоор энэ Арманыг дэмцээ улсууд. Яагаад гэвэл миний сайных биш энэ сэдв жухал сэдвэ. Энэ бол 37-8 оны үеийн хар 20 одоогийн одоо манай нутаг хашаат лүнгийн хуучин тэр нутагт 37-8 оны үед юу болоод аимшиг болоод өнгөрснийг би 40 он төрсөн би 78 настай 47-8 оны үед хөгчүүлийн амнаас үйл ам айлаанаас нь мэдэрсэм аа. Энэ юмыг тэлсээр яваад энэ Арманыг бичсэн. Энэ Арманыг их дэмцээ манай Архангай дарга зол жаргал түүнд маш их баярлаа. Ингээд үзэгчдийнхээ оюун санаа таалагдаасаа гэж хүсэж байна. Яагаад гэвэл энэ жүжиг бол нийтлэмэл олон хүний бүтээл байдгийн энэ жүжигийг найруулсан жүжигийн зохиолыг бичсэн тэгээ энэ жүжигт орж тоглосон жүжигчд авьяастангуудад бүгдэд нь одоо амжилт хүсье. Та бүгдийн энэ уран бүтээл энд жүжиг үзэхээр энэ театр хэмээх энэ сайхан ариун оюуны сүмд морилон ирсэн үзэгчдийг баярлуулад өндөрлөөсэй гэж өрөөё.